Das ist ein Teil. Das ist ein Teil. Das schafft ihr. Live at B Production. Зүгээр л байсан зүрх сэтгэлийг Яаж ч ингэж тогтлуулж чадвал Танихгүй Хэвээрээ үлдчихгүй Намайг өндөрлүүлж хавтаа Байж л байсан жирийн өдрүүдийг Яаж чи ингэж өөрчилж чадвал Мэдэхгүй Хэвээрээ зүрчихгүй Чамаг юм би харч хавдаа Би чамд хайртай гэж хэлэхгүйгээ Зүрхэн чэн хараа би мэдрүүлнэ Мэдэрсэн тэр хайрынхаа хайр өөц Миний хүрд байна гэж наздаа Thank you.
хайртай гэж хэлэхгүйгээ зүрхэн чэн хараби мэдрүүлнэ мэдэрсэн тэр хайрынхаа хайр үнц миний хүрд байна гэж наздаа шивнэрэ би чамц хайртай гэж хэлэхгүйгээр зүрхэн чэн Миний хурд байна гэж надзда шивнэрэ Яж чи уурчилвуу Энэ болчихсон уу? Марго. Окей. За сайн уулцсан баг. Тэ. Яаж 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 юу барат? Автаг үүс. За та хэдий сонсчих. Тэгээ гайгүй бол тэгээ яач. Яа. Араас сонсч. Тэгээ. Араас. Айгу, тэ. Айгу. Тоосыг үүсэндээ 100% талах гэж байна. Хэцүү хэцүү шүү дээ.